Сайхан сайхан бүтээлүүд явж идэг энэ хятадын сайхан нэвтрүүлэг тойл гарчлаа. Таны энэ уран бүтээлүүдийг ингээд харж байхад ер нь юу яах юм? Олон сайхан бүтээлчдтэй хамтарсан тий? Одоо залуу уран бүтээлчд ч их байна. Монгол улсын давяач үжигчд соёлын төргийн ажилтнууд дуучин бас жүжигчин болсод ч байна тий? За энэ дундаас бол одоо ээж хайхан гээл харахаар би таныг өөрийнхөө нутгийн дууг зохиожтэй гэж бодож байна. Гарыг тань зоригч нь таны нутг үлээ. Тий, гамят хан зоргочоо бэрх. А за. Тий, би хүмүүст. Тий. Тэгээд энэ дууны одоо бас сайхан шүлхийг бичээд тэгээд бас манай оолтэй гэсэн шүү дээ. А за. Арга арга. Ээж хайрхан ч танай суманд байдаг уу? Тий, одоо манай яг суманд байдаг. Тэгээд манай ээж хайрхан чинь ээж хайрханы бас олон төр бүтээлүүд байдаг. За. Ер нь бол таас ч юм уу яг олон хүмүүсээр нээж харахны авцсан хүмүүс л ээж харахны бүтээлгийг алдаа гээд ингэдэг. За ер нь тэгээд би нэг ээж харахны дууг хий гэж ингэж бодоод тэгээд би яаж яаж одоо хийх ёстой вэ гэдэг ингэж бодож хагаад а би ерөөсөө энэ ээж харах гэдэг дууг хийх юм бол ер нь яах гэж хүмүүс хэл ярих гэдэг. Одоо тэр дотор нь мөнгөний одоо бухам юм бүүн таринчлаам яагаан 9 тагаан тэгээд хүүхдээ одоо баруун мөрөн дээрээс нь одоо хүүхд гард байдаг шүү дээ. А тийм одоо айлын одоо тэр хүүхдийн мөрөнд очиж мөрөгдөг. Хоолойгоо өдөөлөх юм бол одоо хоолойд нь очиж хоолой нь уулаар гэлний одоо хүүхэн хэлтэй тийм хат байна. Тэгэд энэ одоо юмыг ертөнцийг одоо хүнд мэдрүүлэхин тулд би энийг бодож бичсэн байхгүй юу? Ерөнхийдөө олон сайхан хайрхад одоо байдаг шүү дээ тий дахин шүтсэн монголчууд ч газар нутг итүүгийн хэн шүтдэг юм чи тэг тэр дундаас их олон зүйлийн хүслийг биелүүлэгч хайх юм байна тийм үндсэндээ дэлхийн 2 дахь энергийн төв одоо нэг тахан багддаг тийм шүү дээ 2 дахь нь бол манай ээж аа тэгээ мөнгөний бурхан юм бол элбэг байны юмлэгдэл мөргөлийн гэгэн агаан дайнчлагын том 9 гүгэн тойрволсон энергилтэй ч үтэй ерөөлөр учрсан гэдэг чимэг болсон хайх юм гэж тэр дотор байгаа тэр нэг ээж ууланд байгаа тэр хүмүүс очиж одоо тэнд очиж ер нь яах гэж очиод байдгийг гэхээр зэрэг тэр хүчлээ биелүүлж амьдралаа дэжлүүлэх гэж тэгээд одоо тэр одоо хатны ойтын суудл гээд одоо тэр сайхан хатнаар сууж өөр хүн кемерээс сэргийх гэсэн юм дээр хүсэл мөрөөдөл байдаг учраас энэ бүгдийг нь ингээд цогц болгоод би өөрөө бүтсэж энэ дуу одоо ингэж төрсөн төвхтэй. За энэ сайхан бүтээлийг одоо сонсъё. Тэгвэл сонсоосоо өмнө нөгөө энэ утас дуурж байгаа учраас хоёул энийг аваатах. Гэнэ үү? Аа, сайн байна уу? Сайхан шинэ лүү? Нэвтрүүлэх талбагдлаа та. Гэнэ үү? Гэнэ үү? Тийм тийм ярээрээ. Баярлалаа. Сайн байна уу? Хөшөний мэд үргэлж. Баярлалаа. Танд бас сар шинийн мэд төргийа. За баярлаа. Ингиж хүм байна. Ингиж хүм байна. Аа за. За. Аа за. Аа матарч хаяа. Манай хаяа залгаа суу юм байна. За. За. Яг сайхан нутгийнхэн доо нутгийнхэн хүм татлаа тийм. Аа за за тийм тийм тийм. Аа тань чи. Аа тань чи. Сошиний минь түргээс уран бүтээлчдийн амжилт амжилтгүйсэн юм. Цэрин цогтөдтэй нь домгойн төрчлөөр тууж явлаа. За баярлалаа. За ингээд ээж харахын гэдэг сайхан дуугаар өөрчлөлт мэдлэгээ болгож одоо би төвшүүлээ. Ганзар гавьяатын дуулсан одоо энэ сайхан дуугаар өөрчлөлт нь одоо тэгээ тэр ээж харахын шигэн одоо амар бартам боин зояа одоо хорсон ийм сайхан одоо яваасаа гэж ярилэг төвшүүлж байна. За. За баярлалаа. За тэн сайхан бүтээлээ сонсцгоё да тийм ээ. Тэгээ. Thank you.
Hello.